За жил бүрийн 5 дугаар сарын 2-р 7 хоногоор за хавар цагийг илтгэх сакура цэцэг хэдхэн хоног цомирлгоо дийлгэдэг боломжтой. Тэгвэл өнгөрөгч 7 хоногт дэлхийн энергийн төв болсон хамрын хийдийн 108 агуу хөндөд сакура цэцгэлсэн байгаа. Анх 1102 гаруй жилийн өмнөөс монголчууд сакура цэцэгтэй танилцсан түүхтэй байдаг тодорхойлбол энэ талаар ярьсан. За олон түүх байдаг ч гэсэн за хамгийн үнэнд ойртох үйлс нь ноён хутагт Японы самураа за 3 жил шавлаа орсон гэсэн эрдэм сураагүй юм байна. Улмаар нутаг буцхын өмнө багштай бэлэг болгон сакура тарьж өгсөн түүх байдаг. За энэ нь одоо 108 агуун гадаах хөндөд ургаж за монголчуудын мэлмийг баясгадаг болсон байна. Сакура гэдэг модыг тарьж мөн энд бэлэг болсон байх юм. Тэгэхээр энэ үед Улаанбаатар дархан эрдэнэ тариад урахгүй байх гэж одоо яригддаг. Гэтэл энэ өдрө ховийн ангам төрсөн дотор хайлаас тань нэгэн газрын гүнээс чиг аваад одоо 100 одоо 90 гаруй жил баг 200 шахуужид одоо энэ газрыг одоо ингэж ургаж ингэсэн. Ийм учраас энэ одоо уулын 5 сарын эхний 7 хоног цэцгэлдэг мод. Гэтэл энэ удаа цагаан гарын байдлаас болоод одоо яг хүн тэтэн гэж одоо хэлж болохгүй. Тийм учраас инженерийн хувьд бол одоо ургалаа. Жаахан цагаан шараатай байсан учраас одоо бас ургаж хэд одоо сарин одоо цэцгэдэнгүй. Сакураны цэцэрлэгжүүлэлт гоёл чимэглэлийн цэцэг байгаа. За японочдын хувьд хэм бол эрүүл их аз хямраг бэлгэдэн энэхүү цэцгээ тарьдаг байгаа. За учир нь цэцгийн нэг дийлбээ толгоон дээр унахад тухайн жилд аз хямартаа явна хэмээн бэлгшээдэг байгаа. Тэгвэл Японд цаг агаарын таата үед бороо хор илбэхтэй нөхцөл 4-р сар гэхэд тэлбэлчихдэг. Тиймээс ч гэсэн за өнгөрөгч онд манай улсад 4-р сарын 15 гэхэд цэцэглэж байсныг ярьж байна. Та эхлээд энэ дээд талын хэдэн сакурадаг их таригдсан юм гээ. А энэ нь одоо байгалийн урсгал явсараа яг одоо дэшинл өрн өврийн усаар явсараа гадаа та энэ жалгууд ерөнхийд нь хийсэн залуу сакуранд болж байгаа. Гэхдээ энэ дээр бол одоо манай говийн бөөс гэж одоо энэ дээр маш их юм байдаг. А гэтэл энэ бас энэ байгалийн орчинд бас ийшин эрдэж ихэж байгаа юм шүү.